Бид ихэс төрхтөө нүцгэн төрдөг. Энэ хорогоос буцахтаа ч гэсэн нүцгэн буцдаг. Гэлээ гэхдээ бидний насан туршийн хэрэглээ болдог. Нандин нэгэн зүйл бий. Энэ бол дотоож. Дотоожийг зөвхөн дотоор хувцс төдийгөр боддог бол энэ эндүрэл байж ч мэднэ. Тэгвэл бүгдээрээ бодлыг тань өөрчилж юу магад дотоочны жорыг хамтдаа судлаа. Адилхан өөрийн гэсэн түүхтэй насжилттай болохыг сая бяцхан видеоноос бид бүхэн харлаа шүү дээ. Тэгэхээр энд яг одоо студид маань үзэгчдийн төлөөлөл ирсэн дотоочны хэрэглэгчдийн төлөөлөл гэж би бас онцломоор байна. Магадгүй энэ бас нэлээд зориг шаардсан. Тэгээд яаж олонний өмнө би дотоочны тухай ярьж яах юм ингээд цааргалсан их байсан учраас өнөөдөр одоо ирчүүдийн маань төлөөлөл яриа илүү цөөн. Гэлээ гэхдээ зориг гаргаж ирсэн хоёр залуудаа баяр хүргэе. Тэгэхээр манай Монголын рок попын ертөнцид их гоё өнг үзэсгэлэн нэмж гарч ирсэн. Дуучин шиш жаргалыгаа бид зориуд уурсан. Тэгээд ер нь энэ олон дотоошнуудыг хараад за дэлгүрт хэлээ гэж бодвол яг алийг сонгох байсан бэ? Шиш жаргалаа эхлээд сонголт хийгээч. Эхлээд мэдээж нүдэн туссан, өөр тохирсон, хувцс ямар хувцсан дээр өмсгөх жоо бодно. Нэгдүгээрт, хоёрдугаарт одоо хамгийн чухал нь хурч мэдрэх байдаг. Яагаад гэвэл энэ миний арьсанд, миний биед их таатай мэдрэмж чи гэмүү. Ямар нэг байдлаар одоо хит бариу ч юм уу эсвэл би тийм нейлонын тийм чиг тасан тийм материал төр нь дургуу. Тэгээ энэ бол яг өдөр тутам байнга өмсөхөд бас нэг тохиромжтой гэж бол би хэлэхгүй л дээ. Гэхдээ ямар ч байсан одоо бүх төрлийн хувцсан дээр маш сайн тохирдог, ойдлгүй гэдгээр нь л онцолж байгаа. Тэгээ тэрнээс яг энгийн өдөр тутам амарсан үедээ ч тийм үү би л даавуу, хөвөн даавуу материал дэлээ дуртай. Тэгээ хүмүүс нөгөө грэни гэж ярьдаг тий. Эмэтрсик гэл энэ бол яг үнэн хэлэхэд маш сайн классик сонголт байдаг. Бүх хувцсан дээр бас ялангуяа урт даашинсны дотор талаар юм цул хормойт юмны дотор талаар өмсөхөд ямар нэгэн салхи гарахд ч юм уу Мэрилин Монро яг тийм эмэтрсик өмссөн байдаг. Тэгэхээр энэ бол бас эмэгтэйчүүдийн хичнээн эмээ гэсэн тодтолтой боловч хамгийн бас олон сонголт өгдөг хамгийн их сонгогддог загвар болоо гэж би боддог. За баярлалаа. Тэгэхээр эмээ дотоочны тухай маш гоё зэлгэдэнд хэлжүүлдэг тийм ээ. За хоёр залуу ер нь сонголтоо ихтэй юу чухалчилдаг юм бэ? Ирчүүдийн сонголтыг эхлээд хүндэтгэж сонсчих тийм ээ. Тийм сул чөлөөтэй тэгээд бас урт юм уу тийм байвал их зүгээр гэж боддог. Ер нь их гоё би дамар байх талаас илүү боддог юм шүү тийм ээ. Амар байх, амар байвал их зүгээр гэж тийм ер нь ирчүүд ерөнхийдөө дандаа тийм оо шортон тийм ерөнхийдөө дотор хөвцөг илүү дүүддэг байгаа. За эндээс жишээлэл сонгооч гэвэл алийг сонгох бол бас харж болохгүй гэж. За мэдээж угсаа тэгээ би эндээ таарсан гэхээр том хүн тэгээд бас том хүн гэдэг ийшэл гар нь яваад байл л дээ тийм ээ. За энэ ялангуяа өнгөн дээр эмчлэгчүүд бид нар шиг байх уу бас өнгөн дээр бас тэгэлгүй байх уу бас эрэгтэй хүн бас дотор өмдөн дээр бас их анхаарал тавина. Ерөнхийдөө их өнгөлөг тамирхөө өмсдөө тийм. Дотороо өмсдөг гэж бодохгүйгээр өнгөлөг өнгийг бас чухалчилдаг гэдэг. Энэ бас их сонирхолтой юм байна тийм ээ. Олон жил дотор хувцсны бизнес эрхэлсэн бизнесмен нэгэн бүсгүйг бид нар урьсан байгаа. Тэр хүн бас юу ярих нь вэ? Бүгдээрээ анхаарлаа хандуулъя. Ингээд Москва их дэлгүүр дотор байрлах Queen дотор хувцсны дэлгүүрийн худалдагч уран чимгийг хөгтөж авъя. Одоо яг өөрийн гэсэн үйлчлүүлэгчтэй болцсон бас 10 гаруй жил дотор хувцсны зах зээл дээр ингээд ажиллаад өөрийн гэсэн худалдаа авчтай болцсон хүний хувьд эмэгтэйчүүд маань голчлоо ямар сонголт хийгээд байна? Эрчүүдийн сонголтын хувьд гээд анзаарагддаг. Түгээмэл тэр сонголтын тухай бидэнд бас ярьж өгөөч. За манай охид бүсгүйчүүдийн хувьд бол ерөнхийдөө одоо зуны улиралтай холбоотой ч юм уу ер нь бол сүүлийн 2-3 жилийн дотор хувцсны чиг хандлах бол ер нь дандаа торон болон торгомсог тийм материалыг илүү чухалчилж хэрэглэдэг болсон байгаа. Тий. Эрчүүдийн хувьд гэх юм бол би бас эвтэхэн тэгээд тийм хүүн даван материал буюу бамбук гэсэн тийм зөөлөн материалаар хийгдсэн дотоож хэрэглэх аягүй дуртай байдаг. Бамбук гэж хэлдэг. Одоо жишээлбэл энэ эрчүүдийн төрсөхийн бид нар бол энэ даавуу гэж яриад байгаа. Энэ материал маань мөн үү?
Эдэнд бол их хүчлэл дандаа бамбук буюу бамгуун даван материалууд байгаа. Яг цэвэр даван материал гэд яриад байдаг боловч цэвэр даван материал нь хүний биед суулт айгүй багтаа байдаг. Жохон даргар гэсэн үг тий. Биед энэ суулт багтаа байдаг. Тийм учраас суналттай биед зөөлөн нэвтэхэн аль болох одоо тухтай байдлаар өмсөгддөг. Тий. Бас л санал мэдээлэл байна. Би бол дааг хамгийн сайн л гэж бодоод байдаг. Тэгвэл бие суух гэдэг бас нэг үзэлтэй байна тийм ээ. Тий. Дотор хувцаа бие дэвтэхэн тэгэд гоёг ингээд тааламжтайгаар ингээд өмсөө гараад ирсэн нөхцөлд тэр өдрийн бүх эрч хүчтэй ингээд биеийн аягүй гоё одоо энэ тухтай байдлыг яг хангаж өгдөг байхгүй юу? Дотор хувцас тэрийг манах нэг сайн бол мэддэггүй тий. А тэгээ татуура өмсдөг хувцс боё нүднээс талд байдаг гэж бодоод анзаардгүй анхаардгүй хүмүүс тоодгүй хүмүүс бас байх шиг гэдэг. Тэгвэл баг явж явж хамгийн чухал хувцлалт юм биш үү тийм ээ? Ер нь бол тийм шүү дээ. Хамгийн чухал хувцлалт эхлээл дотор хувцснаас эхэлнэ. Тэгээд дотор хувцаа гой сонгосон нөхцөл дараагийн өмсөгдөх хувцсны зохимж, цохилтолгоо бүгд одоо бид айгүй эвтэхэн сууж айгүй гой орж ирдэг. Даун материал гэж бодохоор миний бодлоор би нөө бамбук гэж сая таны хэлсэн тэр материалтай амдуурч бодсон жисэн байна л да. Тэгэхээр би бол энэ бамбукын материал надад их таалагддаг юм байна. Тэгээд олж мэдлээ. Хамгийн сүүлд хизээ өөртөө татаж худалдаж авсан бэ? Дэлгүүрөө явж хэрэг татаж худалдаж авдгийн. Ер нь авдггүй штэ. Тэгээ эрэгтэй хүмүүс ер нь яа гэж сайн мэдэхгүй л тэг. Гэтэ би бол ер нь авдггүй. Гэрийнх мал ерөнхийдөө авсан байдаг. Гэрийнх нь дундаа хин авах уу? Ер нь манай ээж. Ээж нь авч өгдөг. Ягаад өөрөө авдггүй юм бэ? Заста сайн мэдгүй юм. Ер нь бол яг тийм ахгүй юу. Ээжүүд ирдэг, эсвэл эхнэрүүд ирдэг. Завч хөлөөгөө, эсвэл ичдэг. Эсвэл одоо дотооч худалдаж авахд ирэхний ажил биш гэж боддог. Яагаад юм бэ? Шопинг гэдэг нь их хэрэгтэйчүүд нэг энэ тал дээр их хойрог байдаг. Ер нь хэд өөртөө их бас дургуч юм уу таах. Тийм байдаг учраас. Тэгээ энэ тал дээр нэг ойшиж үзэж авч мавтгүй хаа. Тэгээс яг шопинг хийх дуртай ч юм тийм их байх юм бол өөрсдийнхөө сонголт хийгээд авах байх л та. Тэгээд хэрвээ чамд ингээд ээж чинь төрсөг гэж ингээд сонгоод аваад ирсэн тохиолдолд ингээд чамд яг ингээд таалагддаг одоо насанд нь тохируулах ч юм уу тэр өнг арзмарыг тэр хөдөлгч зөвхөн сонгож өгдөг бах тий. Яаж таалагнаа таардна яг л тааруулсан гэдэг шиг. Тэр яг ээж хөдөлгч хоёрын харин тий зөвшөлтслөөр тэнд сонгож байгаа л да бас тэгээ бас нас эрэгдэж байгаа тэнд таны үчи хэдтэй вэ гэдгээс эхлээд л ярьдаг байна тийм ээ. За тэгвэл ер нь ээж авч байгаа юм шиг боловч цаана нь худалдагч бас сонгож өгч дээ гэсэн үг байх юм байна шүү дээ тийм ээ. За ингээд урнаада баярлаа. За баярлаа. Амьдралын жор нэвтрүүлэг дотоочны жорыг судлах явцдаа зайшгүй эрүүл мэндтэй холбох ёстой юм байна гэдгээ бид ойлгосон юм. Ягаад гэвэл энэ сонголт эрүүл мэндэд ямар нөлөөтэй юм болоо. Тэгэхээр энэ тухай мэргэжлийн хүнээс илүү тодруулъя. Бидэнд бас бодиттой мэдээлэл болж чадах байх. Тэр үднээсээ олын нэрлэл зэнснаар ихнэлхсийн төвийн нөхөрчхийн зөвлөх поликлиникийн их баригч нэргүйг урьсан юм аа. Хүлээж авъя. За. Сайн байна уу? Сайн байна уу? Энэ дотоочны тухай ярьж хэд нь бол татгалзлаа л да. 3 өдөр татгалзлаа тэгж байгаа өнөдөр ирлээ. Анх удаа энэ асуултыг сонсч जैन ер нь одоо би ихэнхдээ жирэмсэн эзнэрийг үздэг л дээ. Гэхдээ яг ямар дотоож өмсөх вэ гэж надаас хэн ч асууж байгаагүй юм бэ. Өнөөдөр ингэж хэлэхэд би бол жирэмсэн эзнэрийг үздэг учраас жирэмсний энэ асар богинохон хугацаанд хүүхдээ бодоод 3 сартаагаас эхлээд ингээд төртлөө хөвөн даваагаар хийсэн зориултын төрсийг өмсчихвэл бас зүгээр юм уу гэж эзнэртэй хэлэх зөвлөх байна. Дотоочны жор дотор угаалаг арчилгааны тухай бас зайлшгүй арах хэрэгтэй байх. Тэгээ эмчиг байгаа дээр эрүүл мэндийн салбар ялангуяа нөхөн үрчихүү салбарын хүн байгаа дээр нь нэгэн бичлэгийг бүгдэр хамтдаа үзчихье. Тэгээ дараад нь яриагаа үргэлжлүүлье. Та дотоочоо хэрхэн угаадаг вэ? Гараараа гар нүрийн савн гаруу. Гараараа барааны савн гаруу. Цайруулагч болон угаалгын нүд гаруу. Гэр бүлийн гишүүдийнхээ дотоочийг нийлүүлээд угаалгын машинаар угаадаг уу? Адис шиг үзэгчдийн төлөөлөлөөс асууя. Дотооч яаж угаадаг вэ? Би бол ерөнхийдөө дотор хувцаа аймс даваа ингээд тасна угаачдаг. Хүүхдтэйхээ хувцастай ч юм уу эмчлэгчид нар харлаа тий. Гээд халиад угаачдаг. Би бол энийг бол буруу гэж бодож байна. Тийм миний хувьд болохоор ерөнхийдөө дотоочнуудаа бүдний нийлүүлж байгаа л угаалаа машин даваачдаг. Тор материал бол жоохон ингээд
симэрсэн маягтай, ерсэн жоохон цохоцсон тийм байдаг болохоор тэгэж угаалаг машин дугааж утсан тэгээ болохгүй гэж мэдрээд гараараа угаадаг. Ер нь тэгэл бүх хувцтайгаа холиод угаачдаг. Цагаан дүрсийг бол цагаан зам цонцтой ч юм уу тээчдэг. Тэгээд хар марх бараан байх юм бол үнд үндтэй гэж юм уу тэгээд угаачдаг угаалаг машинд. Энэ дөрвөн янзын угаалаг нь аль нь зөв зөвхөстэй юм болоо? Таны тань чухам аль нь ойр вэ? Миний хувьд бол одоо усанд орчоо тий. Усанд орсноо дараа өөрсдийнхөө төрсөгийг угаачдаг л да. Хүүхдгээ бол тусад нь угаачдаг. Аа за та тэгэхээр жишээд өөрийнхөө гараар угаадаг байх. Тий гараар угаа. А энэ бас бичлэгнээс харсан баг хоёр янзын сав хэрэглээд байгаа шүү дээ. Эдийн буюу барааны сав, гар нүрийн сав гэдэг аль нь илүү боломжтой вэ? Яг ямар савгаар угааж болох байх гэж бодож байна. Тэгээд хамгийн гол нь сайн зайлаад эндүүдэх хэрэгтэй гэж үзэн. Үзэгч та дотоочоо угаасны дараа тогтмол эндүүдж хөвшөөрэй. Индүүдснэр нэм бактерийн ус тоодаг. Тэгээд өнөөдөр төрсөгний тухайн тухай ярьж байгаа болохоор зэрэг жоохон тиймэрхүү л байна. Тиймэрхүү гэдэг яг ямар? Жоохон одоо нээлттэй штэ. Өнөөдөр анх удаа энэ Монголд энийг ярьж штэ. Урд нь ярьдгүй лсэн тийм ээ. Нөгөө яг эрүүл ахуйн талаасаа би хөвөн даван метрол ирсэн тийм ээ. Би дэвтээхэн тийм л юу бандаш өмсөс дотоож өмсөсө гэж өсөж ян л да. Тэг зөвлөх байна. Харахад ийм торон юм шиг хэрнэ. Тортой юм шиг хэрнэ. Яг энэ үндсээ их материал нь даав. Би бол жишээлбэл энийг аваад өмсгөл юм байна гэж бодож илаа. Аль болохоор би дэвтээхэн би сууж гсэн даван материалтай угааж чирчхад амархан эндүүтгэд бас эндүүтгэл тийм ээ. Тийм материал сонгоно гэж бодсон. За за. За баярлалаа. Зүйл байна. За баярлалаа. Үзэгч та дотоочоо сонгохдоо дараах зүйлсийг зайлшгүй анхаараарай. 1-дүгээрт хөвөн даавуу материалтайг нь илүүд үзээрэй. Учир нь нийлэг материал бидний эрүүл мэндэд таатай биш. 2-дугаарт резиний чанга суулыг заавал шалгаарай. Хэд чанга бол цусны эргэлтийг саатуулах муу нөлөөтэй. 3-дугаарт дотоочны доод хэсэг дор хаяж 7 см-с багагүй өргөнтэй байх ёстой. Хэрвээ үүнээс нарийн бол гадны биет халдвар тэгч таны биед нэвтрэх эрсдэлтэй. Дотоож дэмчин эсвэл бусад хувцснаас ялгаа юу байна вэ гэж боддог гэсэн тэрэл бодлыг энэ нэг цөөхөн хэдэн минут өөрчилчих шиг санагдлаа. Харин та нарын хувьд сүүл гарсан нэг шинэ судалгаагаар ирээдүйд төрсөгөн силиконы юм шиг материалаар хүний биед ингээд өөр наалддаг ямар нэг эрзэн тогтоошгүйгээр үлдэрлэгдэж эхэлнэ гэсэн тийм мэдээлэл гарсан байсан. Өө цаа. Тэрийг бас зөвөр сонирхолж ин гэхдээ зөвхөн шар мэдээ төдий боловч бас тийм байх магадлалтай л шиг санагдаж байна. Баярлалаа. Тэгэхээр дотоож бидний бодож ирсэнээс ч илүү баялаг жортой юм байна. Энэ их мэдээлэл дундаас хамгийн гол нь эрүүл мэндтэй, ашигтай тустай, за мөн өөртөө тохирох тэр л арга замыг үзэгч та бүхэн сонгороо. Ингээд дотоочны жорыг хамтдаа уудалсан баярлалаа үзэгчтэй та бүгдийг дотоочтой тань үлдээе.